Хэлсэн, хэлсэн, Энэ бол ярьсан. тийм бэ. Наа буцаа хэлж байгаа юм аа. Тэгээд Тэгээ гайгүй өгсөн, гайгүй. Ийм байна. Ийм байна. А? Далайн байж байгаанасаа ингээд ороо минь хийсэн байна. За, эд нарыг энэ биш, энэ нэг цайхгүй ууж үзлээ. Тий. Яас юм дээрээс унтсан юм уу? Гэртээ гараад ирсэн юм уу? Тэзээ би шар цай дүүх. Оо, за. Тэгээ би хаана гайгүй юу? Тэ. За, эхлээ ороомгоо идье. Я Fox Fox. Тийм ээ. Юм дээрээс унтсан юм яасан? За, Fox. Fox гэрээ. Аа. Яа. За, нэг. Тэгээс дээ, одоо настай хүн жаргахгүй шээ. Аа, хоцсон нэз. Мань бид бол 3 байтугай 7 хөө. Ямар дэлгүүр? За, дарж байгаа. Тэр чинь ямар зуул юм бэ? За. Cheers. Ямар нэг хүлзээ бөөндөд авчихад дэлгүүр хэсэх шаардлага байхгүй. За, энэ дараагийн бичлэгийнхаа сүүлийн полигдоод байна. 10-аас Тэр бол зохицуул шүү дээ. Хийсэн юмдаа 10-аас энэ нь гартайсан шүү дээ. Харин наадах чинь миний нүүл тэгээд тэгээд байх юм. Би эндээ үлдчихье гэсэн чинь. Үгүй ээ, хойшоо нүүл гэж. Шалан биз тий. Nice. Халахтай. Аа. Тэгээд тэр чинь одоо буу ихээр талбай байхгүй гэдгийг тооцоолоо. 10-аас 9.5. За, одоо дараачих нь энийг нөгөө за энийг нэг энэ мэлхээс гоё шүү дээ. Очоо чилжлээ л дээ. Өшөө тийшээ нүүр тийш нүүн шүү хэлж. Шивш энэ Би ч ерөнхийдөө бэлдсэн л одоо хоёр амбар байгаа. Тэгээд гэрээ ачин тэгээд нөө түлээ чинь мангар их юм байгаа шүү дээ. Түлээгээ авч нүүхгүй би чинь. А? Өнөө орой одоо найшлах уу? Өнөө орой найшлах, маргааш л ирэх байлгүй. Амтаад Маргааш найшлах юм бол нөгөөдрөөс найшгүй болох гэдэг шүү дээ. Энэ угаасаа мөлт угаасаа гоё 10-аас 10. Өөр сонголт авахгүй. Энийг Модыг хөл түлээг бол яг вэ зүгээр дараа нь яваад. Тэр би энийг ингээ яаж яхад Түлээ мүлээ бол дараа нь авчиж болно л доо. Яаж яхад ингээд Тий, гол нь энд байгаа нэг амбар сав юмнууд авахгүй. Тэгээд Очоод новшин хийх юм бол. Би нэг уудаг байсан байхгүй юу? Гүзээлзгэнэтэй хүлхийн. Тэгээ энэний гүзээлзгэнэтэй. Тий. Харин хүн ер нь За, ийм би сая нөгөө нэг энэ миний жоохон ингээл харуулах гэж байгаа. Тэгээ хөгснийг хааш нүүлгэх гээд байгаа юм? Аа, байр дүү нүү? Аа. Аа, за. Гэр орны яах цаа? За. За. Харин би одоо тэгээд ямар айлын гэрийн урдталтай буултай байж гэж бас дотроо бодоод. Хаа хаа тэгээд дахиад ажил Энэ ямар гоё юм бэ? Мм, nice. Шалгүй, шалгүй. Одоо бүр яг одоо өвгөний байсны тэр хавьцаад нэг жоохон хажуу тийшээ ч юм уу хэсгээж л байна шүү дээ өөрөө. Мм. Тэнд буудахгүй л юуг талбай дээр Угаасаа 10-аас 10 явах юм байна. Өөр сонголт авах. 10-аас 10. Тэгээс тэр уршаа уршаагаа бол буудахгүй. Баярлалаа. Bye bye. За, Уулзсанаас нүүшээ гэж амласан шүү дээ. Дараа уртхан Одоо эндээс одоо яг хүүхдийн зүгээс одоо эндээс хичээл сургууль нь арай ойрхон юм уу гэсэн чинь зүгээр зүгээр хойшоогоо нүүл гэсэн шүү дээ. Аа, ялгаагүй дээ. Хоёр наанаас чинь бол хоёр автобус дамжина. Эндээс бол нэг автобусаар дамждаг. Юу лээ? Үгүйс хоёр дамжина шүү дээ. Зунжинд суугаад сонсохдоо сонсголоос 24 бэ чи хаа явдгийг? Тэгэхээр чинь цаашаа тэгэл ялгаагүй дамжиж байгаа сте. Тэгэхээр би ч яг хаа тэгээд би тэгээд ажил төрөлд орчвол би бол хүүхд төрөж гэж байхгүй. Ман чи ажил төрөлд орчих юм бол ман чинь хүүхэд зөөнө гэж байхгүй болсон л доо. Аваад ман чи ажил төрөлд очих юм бол ман чи хүүхэд зөөнө гэж байхгүй болно шүү дээ. Энэ бүр үнэхээр гоё. Янз бүрийн ажил хиймээр байдаг шүү дээ. Ганцаараа гэрт суугаад. Яг 10 За, энийг ганц дангаар мэдье. Жоохон Мэдэхгүй би одоо миний ой тоонд багтахгүй л байгаа шүү. Тэгээ одоо манайхыг нүүлгэх жолооч чинь хаана ч байгаа юм? Би юм шүү. Энэ хараа хичээтэй. Мэдэхгүй эд нар ч одоо бүгд өөр өөрсдөө ажилд орчих юм уу? Дээрээс нь баяраа өчигдөр урд өчигдөр нэг холбогдсон чинь жишээ нэг хаанаас яармаг нэг хаанаас ч гэдэг нэг буудан хоёр буудан зөөгөөд айлтнаа чи уцраад очих зав байна уу? Би завгүй байсан. Зав байхгүй нөө. Тэгээд хаяж Гоё. холбогдсон. Энэ бүр Байгаа билүү дээ. 10-аас 2. Муу гоё юм тий. За. Тэгээд бонго монго амбар амбар бүгд нь ашиж тийм үү? Чи дуустал үзсэн үү? Тэгвэл дахин салгаад дахиад энд очиж гэсэн юм шүү дээ. Түүхэн. За бай.